Тэгвэл Бодлогын өрөө. Энэ манай нөгөө манай миний үнэхээр биш л дээ. Манай ингээд хүмүүс ирэхээр ингээд энэ бол би хааяа энд унтдаг. Энэ бол миний шүүгээ. Энэ миний хувцсны шүүгээ. Энэ бас миний хувцсны шүүгээ. Энэ бол миний хичээлийн шүүгээ. Ингээд энэ бол ингээд миний өрөө. Энэ миний хичээлийн ширээ. Энд ингээд дахиад энд ингээд хувцсны шүүгээ маань байгаа. Энэ ингээд миний юм энэ бол миний аймсад байгаа. Энэ бол миний хичээл, энэ бол миний онцлогийн өрөө. Энэ бол миний суудаг газар хай сууц. Энэ бол миний ингээд гэрийн хувцас, ингээд нойлын өрөө маань. Нүүр будалтын маань өрөө. За доошоо бууцгаая. Доошоо буугаад миний юу байгаа? Энэ бол ингээ миний зочны өрөө. Гал тогооны өрөө. Мөнгө юутэй хийлээ. Луу мөнгийн мэдэхгүй. Та тэр гахай сүүхээ за маргааш уу. Маргааш баялаа. Харин тий. Гал тогооны өрөө. Эмийг ингээд цааш нэг наа дууц. Та байгаа. Нөгөө Аа тэгээ дахиад гэр тэрийгээ та нарт харуул. Энэ Тэр сүнхтэй бил 35 гэж штий. Нэг нь сараалаа аймар байх чинь. 100 мянга алсан баг тий. Харин тий штий. Хоёр нь л 70 мянга болсон штий. Хоёр. Тий. Ямар аймар үнэтэй юм аа. За энэ бол өрөө. Баярлуулж. Тий. Гутлын өрөө маань байна. Энэ бол миний гал тогооны өрөө. Энэ бол миний ингээд ширээн хичээл юм энэ зочны өрөө. За тэгээд за энэ ингээд миний урлагийн өрөө. Энэ ингээд Нүүрний нээлийн өрөө маань. Тэр хүмүүс яах маа зөндөө юм. Би ингээд дахиад гэр бүлтэй таныг за бай.